Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. За, манай өнөөдрийн шидэт харандаа булан маань нэгтгэхэд бэлэн боллоо. Ингээд оролцож байгаа хүүхдүүд танилцуулъя. Эхний хүүхэд нэр хэн билээ? Хосоо Бат орж иржээ. Дараагийн хүүхэд? Билгүүнээ. Билгүүнээ орж ирсэн байна. Дараагийн хүүхэд? Билгүүдээ. Билгүүнээ Билгүүтэй хоёр орж ирж. Дараагийн хүүхэд? Амарлан. Амарлан орж ирсэн. Дараагийн хүүхэд? Их хүч. Инх орж ирсэн. За, чи цэцэрлэгийн бүгдийг танилцуулж та багштайгаа нэрээ. 189 дугаар цэцэрлэгийн Бэтгэл ангийн Амгалан багшийн Болороо багшийн нинжин. Аа. Амгалан Болороо багштай 189 дугаар цэцэрлэгийн бэлтгэл бүлгийн дараа жил сургуульд орох том ангийнхан орж иржээ. За, хэдүүлээ ингээд дүрс хараад зураг зурна аа. Та нар нарийн үзүүртэй фломастер аваад зурахад бэлдээрэй. За, энд нэг хөгжилтэй хөөрхөн амьтан зурна, тийм ээ. 100 дугуй дүрс. Энэ дүрсийг та нар мэднэ, тийм ээ. Тэгээ багш нь юу гэж хэллээ? Мөөг шиг. Өө, ийм өндөр мөөг шиг ийм хэлбэртэй зурчаар гэсэн, тийм ээ. Тэгээ та нар нөгөө А П З А П З гэж дуулж байгаа муур зурна гэдгсэн, тийм ээ. За, одоо тэгээд дуулуулнаа. Хамар нь энүүхэн энд нэг ийм бөөрөнхий. Жижигхэн бөөрөнхий. Чих нь гэсэн чи яасан? Өө, ингээд том гараад ирсэн. Ийм том. Чихтэй. Ерөөсөө нэг ийм зураас л биш. Нүд гэж. Ном, жижиг ном зураас. Аа гэдсэн. За, энд нь болохоор ам нь гэсэн чи яасан? Энд ингэж нугараад ингэсэн дүрсэд гараад ирж байгаа. За, зураарай. Зураарай, өөртөө итгэлтэй Билгүүтэй Билгүүнээ хоёр анхааралтай сайн хараа зурч байгаа. За, багш нь хүлээж байна, Билгүүнээ. Зурчихсан уу? Би зурсан. Тий. Оо, сайхан. За. За, одоо ингээд цаашаа явна. Хэдүүлээ амын том ангилах чи дуулж байгаа юм чинь, тийм ээ. Би нэг дуу цээжилсэн шүү. Юу гэд дуулна гэлээ охидууд аа? А бач А бац а бац гэд дуулна гэсэн, тийм ээ. Энэ чихнийх нь үзүүрийг ингээд давхарлаа жаахан тодруулаад ингээ харлуулчих. За, одоо мууран чи юу гэж юм бэ түлээ? Сүүл гэж нэг гоё юм байна. Хөлийг нь ингээ хийж. Доошогоо нэг зураас авчих. Дээрээс өргөн доошогоо нарийсаад ингээд хөлийг ингэж хийж гэсэн. Хөлийг ингээ хийж. Болж байгаа биз? Болж. Болж. Болж байна. За, хөл нь энд ингээд хөлийн улыг хийж. Аа, энэ чи яаж юм? Гараа далалчихсан. Хоёр гараа ингэчихсэн, тийм ээ. А П Ц А П Ц гэдэг бол. Билгүүтэй надыг тэгсэн, тий. Цоглог дуулаарай багшаа гэсэн, тийм ээ. А П Ц А П Ц гэдэг. А Б Ц Б Ц. Одоо юу гэсэн ч үг юм, тий? Багш нь өнөөдөр дөнгөж сурлаа шүү дээ. Аа, гарын давхарлаж байгаа үз багш нь харж байна уу? Тэгээд энэ дээр нь яг хуу гарынх нь сарвууг хийгээд нөгөө урт хумс биш шүү дээ. Оо. Энэ чи өөрөө цаанаасаа тийм хумстай юм уу? Ийм. Тэгээ энийг нь яг хуу хараар гэж бодож шүү дээ. Энийг нь хараар энэ бугуй хөл төр нь ингээ хараар бодож шүү дээ. За, хөлийг бас энэ хүнд нь ингээд хаз очиж болно шүү дээ. За, ингээл та нар яг уу өөрсдөө өнгөөгөөл, тийм ээ, зохиогоол өө цээжин хэсгийг яг уу ингээд нэг орхиж. За, одоо дутуу юм юу вэ? Өө, нөгөө муур чинь ийм урт. Дархалтай байдаг. За, муур эрээн байдаг. За, манай цэцэрлэгийн хүүхэд дүрс ашиглаж их зурдаг. Сургуульд ороход нэгдүгээр ангид орохороо тоогоо үсгээ ашиглаад зураг зурна. Үсэг бол зураг, тоо бол зураг гэж байгаа шүү дээ. Одоо бол бид нар дүрсээрээ яг уу. Өө нөгөө мууран гэрэлээд эхэллээ чи яг уу. Муурын төрлийн амьтанд ямар ямар амьтан ордог билээ? Мэдэх үү? Арслан орно. Ирвэс орно. Тийм ээ? Өө ингээл нөгөө ирээний ингээ ирээлээд ингээ явчих. За, одоо энд нэг юм дутуу байгаа, тэрийг ол доо. Юу дутуу вэ энэ мууранд? Оо яа. Нинжин зөв хэл. Ийм хөөрхөн сагнал гарсан хүлээч. Энэ хавьяас гараад ингэж яваад ингээд ороод ир. Тэгээ сүүлийн яг уу ирээлэл. Оо одоо ингээд будчихад яг уу зураг сайхан гараад ирж байна. За. За яста дуулж байгаа. Хөмсөг хийчих. Ээ. Энгийн сайхан нөгөө эрээн муур чинь гараад ирж. За одоо өнгөө болов яах вэ? Өөрсдөө хөөе нэ манай таван наснууд мастер зураачд юм а та нар. Ээ. Гайхалтай. Тэгээд энэ хэл нь бол яах вэ? Ингээ бүтээгээд гараад ирнэ. Амны цаад талын хөндийг яах вэ? Тод улаанаар хийчих. Чи ямар өнгөөр хийсэн? Ийм өнгөөр юм уу? Хамрыг ямар өнгөөр хийх вэ? Хамрыг нэлээн тод хийчихнэ. Тэгээ хамран дотор нэг цагаан үлдээчихсэн байгаа шүү тэр. Гялайгаа харагдаад байгаа юм гэрэл нь. Өө ингээл нөгөө яах вэ? Энэ өнгөрөө Тэгээ та нар шүү дээ энэ бийрэн пломастераа будахад ингэж жигд илэх маягтай ингээд будчаарай. Тэгээ хамар хэсэгт нь яах вэ? Жаахан цагаан үлдээгээ бусдыг яах вэ? Өө ингээд илээд будчих шүү дээ. За багш нь бол их том талбайг будаж байгаа. Та нар арай бага байгаа. Өө ингээд яах вэ? Муур ирээ. Шар муур нөгөө та нарын дуулах дуртай нөгөө нэг дуу шүү дээ. Усны дусал шиг адилхан доо. Аав ээжийн хайранд төрсөн би. Ах эгчийн хайртай дүү нь би гэдэг дуулах. Инкри ачзээ өн мөнхийн дэрэ дэрэ ди. Багш нь үгийг мартчихаараа дири ди гэж хэлсэн шүү дээ. За тэр. Оо тэгээ энэ энд нэг ийм юм байдаг۔ Сахлынх нь нэг ийм цэг. Энэ хүн тэр ингээ хатгачих. Оо ингээ сайхан ногоон зүлгэн дээр дуугаа дуулаа сууж байгаа хөөрхөн муур гараад ирж шít. За хэдүүлээ нээрээ дуу гэснээс дуугаа дуулнаа. Хос бот юу ирсэн? Өмнөх адилхан би. Баярлалаа. Хос хоттой баярлалаа. Бэлгүүнээ юу ирсэн? Шүлэг үү? Дуу юу? Дуу. За дуугаа дуулчих. Чанга дуулаарай. 189 дугаар цэцэрлэгийн бэлтгэл ахлах бүлгийн сурагч Бэлгүүнээ дуулнаа. Зарлачихсан шүү. Дуулаарай. Гэхдээ ингээд бас тулгамдаад байдаг шүү. За чи бодож байгаарай заа юу. Бэлгүүнээ. Бэлгүүтэй юу тэрсэн? Сүлэг. Аа чанга дуулаад шүү. Ихий барьсан имийг эрен санан зурлаа. Өлөө болон надад өрн тайдан имийг үдэт болон надад үлэр ярьдаг имэгээ. Хайя дүүгээс болохоор муу ах гэдэг юм эмээгээ. Харин Цөлөө сонсохоор сайн хүү гэдэг эмээгээ. Аа яа. Буурал эмээгээ би бодон бодон зурлаа. Бохон найз намайг хөдөлж яваараа зурлаа. Аа гоё. Ёстой хөөрхөн шүлэг. Сайхан шүлэг уншсан Бэлгүүтэйд баярлалаа. Бэлгүүнээ шүлгээ санаж байгаарай. Анирлын юутээс амирлаа. Дуу. Дуу сайхан дуулаач. Хоёр бадаг байхад болно уу? Уушиг авхаа нүмбэд нэлэмсад уяхан ээжхээ ингээд нэлэмсэд хүүш дэлхийн нараан доор хүүхэд бүхэн яахыг хүснэ болчин бо алгаан дэлгээ ас жаглын цэцэг ургаарай бодол хүслээ дуугаа өрөөё арав хайрын хуул буугаарай. Баярлалаа Амирландаа. Амирлан тийм ээ. Та нар сургуульд ороод мундаг сурах юм байна. Ингэчин юу тийш сайхан цоглог хүүхдүүд. Ингэчин энэ хөвжин Би шүлэг. Шүлэг уншиж. Сайхан цоглог уншиж. Тод. Ээл бүрий дээвстэй арал уруу дэлхээстэй алаг шатгай илөө хоёр тахан тахан элдээс сайхан алс амсгад сэн хийж босгон тэнгистэн нийслэлээр сэрүүн салхи хөдлөв шаазгай зориусан жайсангүй илээж исэн жисэнгүй галзуу наруус амсгаж хачин сайхан амттай буй хамгаалж өгсөн хүнд сайхан амттай байдаг юм гэж хайртай адилхан баярлаж тэндээс надад нийлж байв. Баярлалаа энэ хүчиндээ. Наад чинь бүр яг зурчихмаар ямар нүдэнд харагдаж л уншлаа шүү. За та нар бол сургуульд ороод мундаг сурах юм байна. Тэр зурсан зураг нь бол хараараа сүйдэн хачин гоё. Нинжин юу тийш дуу юу шүлэг үү? Шүлэг. За шүлэг уншиж. Аль үгүй. Би таван хантай гэлж түлжээ. Би таван тивтэй дэлгэж түлжээ. Би буурал төвтэй монголж түлжээ. Би бурхад мэндэлдэг донтод түлжээ. Болиг нэмэн ховд нэмэг хөлд оруулж ботгон буулаа намайг хэлд оруулж уухангийн надад өгөө өгөөж уртын надад ухаан хайрлаа. Эвдэрвээс би туваахан үлдээ. Эвлэрвээс би дүүжүүлийн үлдээ. Энэ бол миний зүрхний бичил. Эвлэрсэн цагтаа монголчууд бид хүчтэй. Авдлан дотор шүтэн минь бовчдаг. Хатныхаа нуруунд гэр минь бовчдаг. Өргөн тонон минь нан бовчдаг. Өмфөлгөн дотор олчтон алчдаг. Би дэлхий дэвтэй гэрээ Би дээшээ зээтэй боны хийж. Би дээ нартай тэнгэр хийж. Би дээшээ зэлэгтэй Монголын гэж. Би таван өшөө шүргий Би тал ангаа гэвэж. Би луштай хөв бушны гэж. Би туутай хөв тэнгэрийн гэжээ. Ийм сайхан шүлэг уншсан энэчиндээ баярлалаа. Харин бас ийм гоё шүлэг зохиолсон Тангадын галсан өвөөдөө бас баярлалаа. За нинжин чинь том болоод ямар мэргэжилтэй болох юм? Одоо өндрөө сургуулийг төгсөөд өндөр охин болно шүү дээ. Тэгэхдээ ямар мэргэжил эзэмших вэ? Эмч. Эмч болно. Тэр ээ? Ингэ чи ямар мэргэжилтэй болох вэ? Сахтаа. Би сахтаа. Би солиод байх юм нэрийг. Ингэ чи ямар мэргэжилтэй болох вэ? Том болоод цагдаа. Цагдаа юу? А эмэгтэй цагдаа. А Амирлан. Шүдний эмч. Шүдний эмч. Бэлгүүтээ юу болох юм? Том болоод. Машины тосрол. Аа за. Юу гэнэ? Машины зогсоол. Машины зогсоол. Аа жолооч юм. Зогсоол гэсэн үү? Машины зогсоол. Аа за. Хоёр хэлүүлж хийж байж. Тэр их Япон. Аа за. Бэлгүүний юутай ямар мэргэжилтэй болох юм? Цагдаа. Цагдаа болно. Хосбат ямар мэргэжилтэй? Юу? Тий. Дэлгүүр. А? Дэлгүүр. Аа дэлгүүр эзэн. За. Сайхан сайхан мэргэжил эзэмших нэ. За ингээд бүтээл төрөх агшин гэж сайхан агшин байдаг. Манай одоо энэ цэцэрлэгийн бэлтгэл бүлгийн 5 настай хүүхдүүд маш гоё зураг зурж байгаа. Тэгээ энэ сайхан хүүхдүүддээ амжилт хүсээд эхний хүүхэд авьяаслаг зураач Хосбатын зургийг үзье. Эй, тэр арай дуусаагүй байгаа. Маш гоё уран зурж байгаа. Манай таван настнууд ийм сайхан чөлөөтэй өөрийнхөөрөө ийм гоё хөгжилтэй дүрийг биш үү. Маш мастер ингэж гаргаж ирж байгаа юм даа. Сайхан зураг зурсан Хосбат зураач болох авьяастай юм биш үү. Амжилт хүсье. Зураад л байгаарай заа юу. За, баярлалаа. Дараагийн авьяаслаг зураач Бэлгүүнээ. Цагаан гэдэстэй хөөрхөн муурыг АПЦ гэж дуулж байгаа тийм ээ гэсэн. Ийм хөөрхөн муурыг хөөе сүүлийг мартваа. Сүүлийг хийгээрэй заа юу. Арай дуусаагүй байгаа шүү. За, ингээд сайхан зураг зурсан Бэлгүүнээд улам их амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач машины жолооч юу вэ? Бэлгүүтэй. Авьяаслаг зураг зураач Бэлгүүтэйгийнхэн зургийг үзье. За, Бэлгүүтэй дууссан. Зураг үзүүллээ. Эй, тэр. Нүрийг сайхан будчихвал биш шүү дээ. Ингээ гүйцээд ирж байгаа. Дахиад харуул та. Их мастер шүү дээ. Дахиад нэг ингээ харуулж. Их зүрээр. Ээ тэр. Ийм гоё уран дүрсэлж гаргаж ирж байгаа шүү дээ. Ингээ та нар дүрс ашиглаад гоё зургуудыг бүтээлүүдийг улам их олныг гаргаарай заа юу. Сургуульд ороод маш сайн суралцаарай. Хичээж сураарай заа юу. За. Дараагийн авьяаслаг зураач Амирлангийнхэн зургийг үзнэ. Манай Амирлан одоо маш тийм чамбай. Ээ тэр. Маш гоё уран дүрслэлтэй, чөлөөтэй. Ийм сайхан хөгжилтэй дүрийг биш. Ингэж гоё уран гаргаж байгаа. Өнгө алаглуулсан эрээн сайхан муурыг ийм хөөрхөн зурсан чинь зураг нь дуусаагүй шүү. Дуусаад ирэхээр хачин гоё бүтээл болно. А дараа ар хэсэг аим фоныг нь бодно тийм ээ. За, Амирландаа баярлалаа. Дараа жигдэхэн манай зураачид. Дараагийн авьяаслаг зураач Энхүү Үжингийнхэн зургийг үзнэ. Энхүү Үжин. За, ийм гоё болсон. Маш гоё зурж байгаа. Нар үүлээ мартаагүй байна тийм ээ. Ногоон тал дээр юу гэж дуулж байгаа вэ? А б Ц А Б Ц А Б Ц. Багш нь өнөөдөр нэг ийм бадгийг суртсан. Энхүү Үжиндээ амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Нинжингийнхэн зургийг үзье. Нинжин бол гүйцэтгэх сайтыг их гоё зурдаг хүүхэд. Дүрээ сайн гаргасан. Хамар нь том болох тусам хөгжилтэй хөөрхөн болж байна. Тэгээ хөөрхөн ийм бүжин хувцас өмсгөж зурж болно амьтдыг тийм ээ. За, ингээд сайхан зураг зурсан Нинжиндээ амжилт хүсье. За, ингээд яадаг гэвэл багш нь бэлгээ гардуулна. Бэлгээ гардуулахдаа та нарын өмнө жимсгэг ийм цэлцэгнүр хөөрхөн чихэр байгаа. Энийг зүгээр ингээд амаараа үгүй юугаараа ингээд татахлаар амархан тагна онгойдог. Монгол үйлдвэрлэсэн ийм агч нарын бүтээл байна. Энэ Далай цагийнх нь мөн би Монгол хүүхэд гэж номыг уламжлалт сайхан ёс заншлын тухай энэ сайхан номыг эхнээс нь аваад дуустал уншаарай. За, бас нэг бэлэг байж байгаа юм. Фломастертайгаа ийм буддаг ном байж байна. Тийм ээ? Дэвтэр номтой. За, ингээ ном байж. Оо, мөн чихмэл тоглоомоо гардуулнаа. Сайн байна уу нэжээ? Сайн суралцаарай. Хайрлаж яваарай надыг гэд ингээ дурсгал болгоод хадгалчих. За, юу? Бас нэг дүрлэг том нүдтэй байгаа биз? Миний хөөрхөн. За, удаагүй хөвгүүддээ. Хөвгүүддээ тоглоом өгнө. Гай тонгос. Бэлгүүтэй сайн байна уу? Найз болъё гээд ингээ өрөөд ирсэн. За, энэ халимыг сайхан будах юм байна шүү дээ. Энэ буддаг юм. Ой, Бэлгүүнээ. Ой, сайн байна уу? Сүлгээ сайн ээжлээрээ. Ой, сайн байна уу? Би Туулаа гэдэг юм гээд ингээд ярьж шүү дээ. За. За, ингээд өнөөдрийн хичээл үүгээр дуусч байна. Дараа дахин уулзтлаа. Баяртай. Баяртай. Би чаднаа. Эвтэй дөрвөн амьтан. Эрт үрдийн цагт Энэтхэг орны нэгэн сайхан ой модонд тагтаа, туулай, сармагчин заан дөрөв олон жил хамтдаа амьдардаг байжээ. Тэгтэл нэгэн өдөр тэд ийн ярилцаж гэнэ. Бид дөрөв эвтэй сайхан амьдран суухаас гадна бидний нэг нь том ах болвол дүү нар нь ахыгаа хүндлэн өргөж, ах нь дүү нараа тэтгэж явъя гэж ярилцжээ. Тэгээд хэн ах болохыг бие биеэсээ асууж гэнэ. Тэгтэл тэдний дэргэд нэгэн том мод байхыг үзээд зан намайг жаахан тугал байхад энэ мод надтай чадсан өндөртөө байсан. Тэр үед би үүнийг шөргөөн тоглодог байлаа гэж гэнэ. Би ч намайг жаахан монш байхад энэ мод дүүлэн тоглох мөчөргүй надтай адилхан л өндөртөө байсан. Сүүдэр нь намайг арайхийн халхалдаг байсан гэжээ. Энийг сонссон туулай намайг жаахан бүжин байхад энэ мод дөнгөж үндэслэж байсан тул би үндэссэнээс нь малтаж иддэг байсан гэжээ. Харин тагтаа шувуу би нэг удаа модны үрийг зуун нисэж яваад энд унахчихсан юм. Тэгээд энд мод ургасан юм даа гэлээ. Тэд ийнхүү хэлэлцсэний дүнд хамгийн том ах нь тагтаа, удаахан туулай, дараа нь сармагчин хамгийн отгон дүү нь заан болж таарлаа. Дүү нь ахыгаа хүндлэхээр хэлэлцсэн тул заан сармагчныг хүндэлж нуруун дээрээ гаргав. Сармагчин туулайг ахаа хэмээн хүндлэн мөрөн дээрээ суулгалаа. Туулай нь тагтаа шувууг ах хэмээн хүндлэн дээрээ гаргав. Харин тагтаа өнөөх модны үр жимсэнд хүрч аваад дүү нартаа түгээн өгч тэтгэдэг болж гинэ. Энэ бүгдээс үзэхэд дүү нь ахыгаа, ах нь дүүгээ хүндэлж хайрлавал эвтэй найртай аз жаргалтай амьдардаг гэдгийг харуулж гинэ.